Тэгээд тоглолт маань ерөнхийдөө хамгийн гол концепц нь 20 жилийн авийн тоглолт. Тэгээд төрсөн өдрөө бас сонсогчдтойгоо хамт тэмдэглэе гэсэн гол концепцтой явж байгаа. Тэгээд зүгээр нэг дуулах биш, бас тайз дэлгэцээ яаж хослуулж болох уу, үзэгчдэд бас юу үзүүлж болох уу гэдэг On and Off Production Онон Батхтайгаа бид найруулган дээр маш их сайн ажиллаж байна. Бид хэд гурван цомог гаргасан. За, уран бүтээлийн хувьд нэг 100 уран бүтээл байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд одоо тоглолтыг угтаад Пянз дахиад дөрөв дэх цомог маань ирж байгаа. За, тэгээд манай продюсер Огигоо урьж байна. Оги бас нэг сайхан ярилцлага өгөх хэрэгтэй байхаа. Тэгээд бүгдээрээ сайн алга шоуглаа авцгаая тий. За. Голд нэг орчихъё. За, тэгээд MC Collection хамтлаг бол үнэхээр одоо яах аргагүй Монголын одоо урлагт бол маш үнэтэй хувь нэмэр оруулсан. Ялангуяа дандаа маш гэгээлэг сайхан аз жаргалтай хайрыг түгээж, хайрын дуу. За, мөн Монголын одоо өв соёл уламжлалыг түгээн дэлгэрүүлэх, залуу үедээ бас тэрийг сурталчлан таниулах зүйлсэд бол өөрсдийн маш үнэтэй хувь нэмрийг одоо төдийгөөс өдий хүртэл 20 жилийн хугацаанд оруулж ирсэн ийм гайхамшигтай хамтлаг. Тэгээ одоо тун удахгүй 20 жилийн түүхэн ойн одоо төрсөн өдрийн баяраа бол нийт одоо сонсогч фэнүүдтэй хамтаа тэмдэглэж байна. Тэгээ эндийн хүрээнд бол бид бүхэн одоо тоглолтын ард нийтдээ 1000 гаруй хүн одоо баг хамт олон ажиллаж маш өндөр түвшний одоо олон улсын жишгийн ийм одоо супер концертыг бол бид нар тоглуулахаар зорж байна. За, тэгээд түрүүн хэлсэн бид нар тоглолтын одоо аюулгүй байдал хамгаалалт, тэр ирсэн үзэгчдийн аюулгүй байдлыг хангахын тулд сүүлийн үеийн дэвшилтэт технологиудыг ашиглаж одоо үнэхээр одоо Монголын тоглолтыг, шоу урлагийг бас нэг түвшин ахиулсан ийм гоё концертыг хийхээр бид нар бол зорж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас одоо хүрэлцэн ирж тухлан сууж таалан үзээрэй гэж бас хэлмээр байна. Тасалбарын мэдээлэл бол. За, тасалбарын хувьд бол яг одоо Shopee цэг мн, Portal цэг мн болон Ticket цэг мн гэсэн сайтуудаар одоо платформудаар худалдаалагдаж байгаа. За, энгийн тасалбар маань бол одоо early bird буюу эртэч шуухай тасалбар маань 69 мянган төгрөгөөр зарагдаж байна. За, мөн fan zone буюу та бүхэн одоо илүү хамтлагтайгаа ойрхон ойроос үзье гэх юм бол 89 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. За, VIP тасалбар маань болохоор 500 мянган төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдаж байна. За, тэгээд мөн GSCU дэлгүүрийн бүх салбаруудаар та бүхэн одоо биетээр ороод худалдан авах боломжтой байгаа. За, урилгаар бол маш олон хамтлаг дуучид байгаа. Мэдээж манай одоо үе тэнгийн одоо эртний хамтлагууд болох за Outlaw-аас эхлүүлээд тийм ээ No Name гэх мэтлэн маш олон хамтлагууд бол ирнэ. А гэхдээ яг зочин хамтлагуудыг бол одоохондоо бол төрдөө бас нууцлая. А ямар ч байсан маш гоё концерт болно. Маш олон бас хамтлаг дуучид мэндчилгээ дэвшүүлэхээр ирж байгаа. За, тоглолтын нийтдээ бол 30 орчим дуу дуулагдана. За, 25-аас 30 дуу хамгийн багадаа бол дуулагдана. За, тоглолт бол 9 сарын 5-ны өдөр 15 цагт бол хаалга нээгдэнэ. За, тэгээд 19 цагт бол яг тоглолт цагтаа эхлээд 21 цаг 40 минутанд дуусахаар нийтдээ 5 цаг 40 минутын ийм одоо тоглолт бид нар бэлдэж байна.